Нийгмийн даатгал сайн дураар хэн даатгуулах вэ? Хуваарай хөдөлмөр эрхлэгч, малчин, туслах малчин, газар тариалан эрхлэгч, ногоочин, хуваарай тээвэр эрхэлдэг жолооч, бичил уурхай эрхлэгч, оюутан, суралцагч, хөдөлмөрийн чадвар алдсны тэтгэвэр авагч, хөдөлмөрийн тухай хууль заасны дагуу 1 ба түүнээс дээш сарын хугацаагаар захиргааны чөлөө авсан ажилтан, 3 хүртэлх насны хүүхдээ асарч буй их. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдээ асарж байгаа ажил хөдөлмөр эрхлээгүй их эцэг. Гадаад улсад ажиллаж амьдарч байгаа Монгол улсын иргэн, Монгол улсад амьдарч байгаа гадаадын иргэн харьяалалгүй хүн. Та нийгмийн даатгал сайн дураар даатгуулахдаа өөрийн оршин суугаа харьяалын нийгмийн даатгалын байгууллагатай нийгмийн даатгал сайн дураар даатгуулах гэрээ байгуулна. Гэрээгээр нийгмийн даатгалын шимтгэл төлөх орлого, гэрээний хугацаа, шимтгэл төлөх хугацаагаа тодорхойлно. Даатгуулагчдаа гэрээний хүчинтэй хугацаанд шимтгэлээ нөхөн төлөх боломжтой. Харин гэрээний хүчинтэй хугацаа дууссан тохиолдолд шимтгэлээ нөхөн төлөх боломжгүй юм а. Жишээ нь та 2025 оны 1-р сараас 2025 оны 6-р сарыг дуустал нийгмийн даатгал сайн дураар даатгуулах гэрээ байгуулсан гэвэл 3-р сарын шимтгэлээ гэрээний хугацаанд төлөөгүй бол таны гэрээний хүчинтэй хугацаа 6-р сар хүртэл үргэлжилж байгаа тул та 3-р сарын шимтгэлээ нөхөн төлөх боломжтой гэсэн үг юм а. Сайн дураар даатгуулагчийн төлөх шимтгэлийн хэмжээ. Тэтгэврийн даатгал 11.5%, тэтгэмжийн даатгал 1%, үйлдвэрлэлийн осол мэргэжлэр шалтгаалсан өвчний даатгал 1% буюу нийт 13.5%-ийн шимтгэл төлнө. 2025 оны 4-р сарын 1-ний өдрөөс эхлэн хөдөлмөрийн өсний доод хэмжээг 20%-аар нэмэгдүүлж 792 мянган төгрөг байхаар тогтоосон. Үүнтэй холбогдуулан сайн дураар даатгуулагчдаа 792 мянган төгрөгөөс 13.5% буюу хамгийн багадаа 106,920 төгрөгийн шимтгэл төлнө. Сайн дураар даатгуулагчдаа нийгмийн даатгалын хууль тогтоомжид заасан нөхцөлийг хангасан тохиолдолд дараах тэтгэвэр, тэтгэмж, төлбөрийг авах эрх үүснэ. Үүнд тэтгэврийн даатгалын сангаас өндөр насны бүрэн тэтгэвэр, өндөр насны хувь тэнцвэрсэн тэтгэвэр, хөдөлмөрийн чадвар алдсны тэтгэвэр, тэжээгчээ алдсны тэтгэвэр, тэтгэмжийн даатгалын сангаас хөдөлмөрийн чадвар төр алдсны тэтгэмж, жирэмсний болон амарцны тэтгэмж, нас барсан даатгуулагчийн гэр бүлийн гишүүнд олгох тэтгэмж зэрэг байна. Та сайн дурын даатгал даатгуулахаар шийдсэн бол өөрийн оршин суугаа харьяа аймаг дүүргийн нийгмийн даатгалын газарт биеэр очих, мөн портал цаг айн даатгал цэгийн болон нийгмийн даатгал гар утасны аппликейшнээр сайн дурын даатгалын гэрээ байгуулж нийгмийн даатгал хамрагдах боломжтой. Нийгмийн даатгал сайн дураар даатгуулцгаая.